Miller брендийг танилцуулж байна. 1929 онд Америк Нэгдсэн Улсын Висконсин мужид ноён Нилс Миллер бага уврын цахилгаан нуман гагнуурыг зохион бүтээснээр өнөөгийн Miller Electric компанийн түүх эхэлсэн юм. Miller Electric нь гагнуурын зах зээлд манлайлагч бөгөөд дэвшилтэт технологи хэрэглэгч бүрийн шаардлагад нийцэх онцгой шийдэл бүхий аюулгүй байдлыг сайжруулсан гагнуурын төрөл бүрийн тоног төхөөрөмж дагалдах хэрэгсэл үйлдвэрлэгч юм. Miller брендийн Multimatic 255 олон үйлдэлт тогтмол гүйдлийн цахилгаан гагнуурын аппарат дараах үйлдлүүдтэй. Хагас автомат гагнуур, хэмнэлтэй хагас автомат гагнуур, цахилгаан нуман гагнуур, тогтмол гүйдлийн аргон гагнуур, хэмнэлтэй тогтмол гүйдлийн аргон гагнуур. Ашиглах цахилгаан 208-аас 575 вольт 1 фаз. Гагнуурын чадал 350 ампер хүртэл. Miller брендийн Big Blue 600X дизель хөдөлгүүртэй гагнуурын генератор дараах үйлдлүүдтэй. Гагнуурын чадал 600 ампер хүртэл. Генераторын чадал 5500 ватт. Цахилгаан нуман гагнуур, тогтмол гүйдлийн аргон гагнуур. Гао Жинг. Miller брендийн Big Blue 800X Duo Air Pack дизель хөдөлгүүртэй гагнуур, хийн компрессор, генератор хосолсон төхөөрөмж дараах үйлдлүүдтэй. Гагнуурын чадал 800 ампер хүртэл 2 гаралттай. Генераторын чадал 27000 ватт 3 фаз, 15000 ватт 1 фаз. Шурган хийн компрессорын чадал 1.1-ээс 1.7 метр куб минут 7 бар. Цахилгаан нуман гагнуур, хагас автомат гагнуур, тогтмол гүйдлийн аргон гагнуур, хэмнэлтэй тогтмол гүйдлийн аргон гагнуур, Submerge нуман гагнуур, цэгэн гагнуур, Гаожинг. Бид 2021 оноос Miller Electric брендийн Монгол дахь цорын ганц албан ёсны дистрибьютор болон ажиллаж байна. Хөгжил дэвшилт түгжээсэн 20 жил Unitra компани. Техникийн дэвшлийг хүн бүрт.